Баярлаа магтацгаая их эзэн төрлөө. Бурхны хүү Христ Есүс эзэн мэдлээ. Алгаа дашин магтацгаая аврагч мэдлээ. Амар тайвныхаа хүү Есүс их эзэн төрлөө. Хүн аврагч хаан хүү, хүчит бурхны цорын ганц хүү, их эзэн төрлөө бүжиглэн магтъя, ивэл харигтан баярлан багтъя. Тэнгэрт гялалзах одыг хардаа, тэр бол бидний баяр багтал. Үхэл мөхлөөс биднийг аврах хүчтэнд үргэлж магтаалыг өргөе хүн бүхэн. Малын твшинд норсож бүхүү, үнэнд хэн болохыг та мэдхүү. Сүнсний минь аврагч бол тэр мөн, сүрхүүчд хайрын агуу бурхан юм. Өвшнийг эдгэж салхийг захирах, өмгөөлөн зөвтгөж мөхлөөс аврах, өрийг минь төлж үхлийг жаллах, өгөөмөр эзэн та алдар шиг. Баярлаа магтацгаая их эзэн төрлөө. Бурхны хүү Христ Есүс эзэн мэдлээ. Алгаа дашин магтацгаая аврагч мэдлээ. Амар тайвныхаа хүү Есүс их эзэн төрлөө. Нүгэлтнүүдийг тэр уучлах болно. Үнэнийг хайсан нэгэн түүнээс олно. Харанхуйг тэр гэрлээр солино. Хадан буушнаас дахин ам орно. Эрхэмсэг хаан эгэл даруй гар ирлээ. Нэмсэглэгтэн ертөнц гийлээ. Онгон мараас тэр мэндэлсэн билээ. Орчлон дэлхий түүнд мэхийлээ. Ширхэгч нүгэлгүй ариунаас ариун. Сэтэр хэрэгэмгүй даруугаас даруй. Тэнгэрлэг хайрн яруугаас яруу. Түүний нэгүсэл дагуугаас агуу. Өвчнийг эдгэж салхийг захирах, өмгөөлөн зөвтгөж мөхлөөс аврах, өрийг минь төлж үхлийг яллах, өгөөмөр эзэн та алдар шиг. Баярлаа магтацгаая их эзэн төрлөө. Бурхны хүү Христ Есүс эзэн мэдлээ. Алгаа дашин магтацгаая аврагч мэдлээ. Амар тайвныхаа хүү Есүс их эзэн төрлөө. Баярлаа магтацгаая их эзэн төрлөө. Бурхны хүү Христ Есүс эзэн.